Дуулах шуудын чимээнэр, үрийн цагаан гэгэнэр. Дүгнөөрөндөө жаргалтай сэрээд харахад бүх юм хэвээрээ. Дуулах шуудын жиргээ, аз жаргал, баяр хөөр мэт. Төлөм орвоод амьдрах, амьсгалах хоёр өөр мэт. Аз жаргал бол гайхамшиг, яг хүүхдүүд тоглож байгаа юм шиг. Алтрах нарны цацрагт агаар тамтан хөглөж байгаа юм шиг. Анзаараагүй өнгөрсөн чамсгаа авах бүртээ амтыг нь мэдэрч, алхын дайтаач бай солихгүй дэлхий бүх алтын чинээгэрч. Тэрэг чин байхад дэрэг дүрчин өнгөрөхөд, анзаараагүй чиргэж нэг гарахад эргэцүүлэн нэг сөхөд. Одоо ч тэндүүр байгаа аз жаргал бас хамгийн сайхан нь. Дэлхийн оргил дээр гарал би хэтэрхий баянаараа сайрхан. Аз жаргал амар тайван гэр бүл амьдрах уу. Аз жаргал гэдэг бол мөч хүн бүр тарилцсан адилгүй. Ахиж уулзгаа мэдэхгүй ч аюулгаа цааш бүлээ зүүрсэн. Бүхэл амьдралынхаа туршид бид нар харцыг л хүлээж суусан. Бид ярд минь ноцор, би чамайг дагуулахгүй. Бид урд минь гарчгүй, би чамайг явуулахгүй. Хажууд минь зэрэгцээд алах, зүгээр л тэргэд минь бай. Харанхуудаж чамайг сүдрээр далайлгахгүй. Бид ярд минь ноцор, би чамайг дагуулахгүй. Бид урд минь гарчгүй, би чамайг явуулахгүй. Хажууд минь зэрэгцээд алах, зүгээр л тэргэд минь бай. Харанхуудаж чамайг сүдрээр далайлгахгүй. Цэвэр Монгол бүсгүй чи цэцэг юм уу? Цэлгэр хотын гудамж цэцэрлэг юм уу? Цементэн дээр цэцэг ургаа юуда, цэцэн юм дихтэн сургаа юуда. Ингэсэг нийтэн үнэрт тэрвэх адил татагдаж, эвлэг дивэ далавчандаа сайн сайхныг бадаглаж, эрт төрдийн учирлуудын өрөөлтөд нь бахархаж, эцэг их хоёрт нь би хүсэл юугаа хатаглан. Харахын хязгаар талагнуудээ эзэмдүүлэх чудаггүй, хайрын халуун элчинд бодол санаа сарних утгагүй. Хан гэрийнтэн босоо ойморт эзэн суух утагтай, хан сэтгэлийн заяагаа түч бүсэндээ хит хутгатай. Ховтой үгсийн зовлого чи бид хоёр биш байг, хувьтай хүний тавилан чамд минь байг. Чамаа сайхныг хайвал би дараа насандаа чамааг олно. Гэвч чамтай уулзрахын тулд үдийг хүртэл ямар хол гэж, ямар хол гэж, үдийг хүртэл ямар хол гэж. Чамтай уулзрахын тулд үдийг хүртэл ямар хол гэж, ямар хол гэж, үдийг хүртэл ямар хол гэж. Чамтай уулзрахын тулд үдийг хүртэл ямар хол гэж. Ямар хол гэж, үдийг хүртэл ямар хол гэж. Чамтай уулзрахын тулд үдийг хүртэл ямар хол гэж. Чамайг сүдрээр далайлгахгүй. Бид минь ноцор, би чамайг дагуулахгүй. Бид урд минь гарчгүй, би чамайг явуулахгүй. Хажууд минь зэрэгцээд алах, зүгээр л тэргэд минь бай. Харанхуудаж чамайг сүдрээр далайлгахгүй. Бид ярд минь ноцор, би чамайг дагуулахгүй. Бид урд минь гарчгүй, би чамайг явуулахгүй. Хажууд минь зэрэгцээд алах, зүгээр л тэргэд минь бай. Харанхуудаж чамайг сүдрээр далайлгахгүй.